Сайн байцгаана эрхэм үзэгчдээ. Манай Syndicate нэвтрүүлгийн манай ээлж дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаарын сэдв бол хотын эдийн засаг гэдэг сэдвийг бид хөндлөнө. Тэгээ би хүндэж очтой танилцуулъя. Манай эхний жисэн бол нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батболд ирсэн байна. Мөн Батчуу архитектур, Монголын архитектуруудын нэгдсэн хэвлэлийн хүндэт ерөнхийлөгч, түүнчлэн Улаанбаатар хотын хөгжлийн корпорацийн төлөөлөл удирдах зөвлөлийн хараат бус гишүүн Бэхбатгай ирсэн байна. Мөн ончин суран захирал Улаанбаатар хотын удалдааны тавийн гүйцэтгэх захирал байна. За хотын эдийн засаг, хотын ингээд сэдв гэхэлэр аюу олон янзын сэдв байт юм байлээ. Нэг цагт ингээд ярьж дуусахгүй. Тэгээ хамгийн чухал сэдвийн энэ дундаа би зүгээр эдийн засаг гэдгийг сонгож аваад та бүхнийг урьсан байгаа. Тэгээ эхний асуултаа би эхлэхдээ ингэж эхлэмээр байна. Нэлээд хэдэн жилийн өмнө ерөнхийлөгч асан захагийн элбэгд орж Америкт сурч ирээд нүүхүүлтхүү гэдэг лекц уншингаа хэлжсэний санаачлах нь ард түмэнд хэлжсэн нийслэл хотыгоо буурийн сэлгээд хар хорнолоо аваачаа гэдэг хэлээ. Тэнд нь ч бас тухайд хүмүүс нэлээд юутай байсан те миний анзаарснаас дуртай талтай. Тэгвэл зүгээр фундаментал асуулт нь хотыг ингээл ийм амархан нүүлгээл энчээ байгуулъя гэж байгуулаад ингээл зүг зүгээр ээж бол үүсчихдээ юм уу? Эсвэл энийг зохион байгуулалтаагаар байгуулт юм. Улаанбаатар хотын түүх нь бас яг ямар хэв юм бол энэ ерхий асуултаас эхлээд хинж төрүүлж хариулж болно. Тэр монголчуудын түүхэнд байгуулсан хамгийн том хот бол Улаанбаатар хот шүү дээ. Бид нар 800 гаруй жилийн төрийн түүхтэй гэж одоо аль биесээр тэмдэглэж явж байгаа. За хүннүү гэдэг юм бол 2000 гаруй жилийн түүхтэй. Та хотоо гулжсэн түүх гэвэл хамгийн том нь Улаанбаатар хот юм байна. Бидний өвгдээс чалгаа байхгүй, орчин үеч чалгаа байхгүй төлөвлөж хот байгуулдаг. Үгүй ядахтаа л газрын шинждэг. Энэ ямар шинжтэй, хүн амьдарч болох юм уу юу, уул ус нь ойрхон байх юм уу юу гэдэг шинжтэй. Тэгэхээр хот байгуулахын тулд хамгийн эхлээд газар сонголтоос ахуулаад бүх юмаа төлөвлөх учиртай. Зүгээр хөгжлийн явцад төлөвлөлтийн алдаа гарах уугүй гэдэг асуудал байгаа. Зүгээр хот байгуулах асуудал хөрөнгө мөнгө аюул шинэ хот байгуулах бололгүй яах вэ? Гэхдээ зүгээр нүүя гэдэг нүчдэг зүйл бол биш. Энэ өөрөө хот үүсэж бий болох, тэр улс орны хөгжилд нэмэр оруулна гэдэг бол түүхийн урт удаан хугацааны юм үйл явц гэж харж байна. Манай босч өстэй ямар үзэл бодолтой энэ дээр. Тэгэхээр яг энэ сэдвийг өндөд ярихад хотын эдийн засаг гэж юу юм бэ гэдэг томьёолыг ярих нь зүйтэй юм шиг байна. Сая яг Батболд даргын хэлдэг яг үгэнд байна шүү дээ. Хот сүрэн газрыг байгуулахад эхлээл газар сонгохоос эхлээл ингээл нэлээд олон шаттай, нэлээд олон хүчин зүйлийн судалгаа явж идэг гэж. Тэгэхээр юусе хотын эдийн засаг гэдэг маань томьёол нь маш энгийн. Хотын хувьд эдийн засаг гэдэг ойлголт юу гэхээр хүн одоо иргэн аж ахуйн байгууллага газрын байршлыг сонгож байгаа тэр үйл явцын судалгааг хотын эдийн засаг гэдэг. Тэгэхээр өөрөөр хэлбэл хотын үйл ажиллагааг газартай холбосон тэгээд газрыг зах зээлийн харилцаанд шилжүүлсэн энэ үйл ажиллагаа л ерөөсөө хотын эдийн засгийн шууд өмчийн харилцаанаас эхэлж байна шүү дээ. Тэгэхээр зэрэг бусад эдийн засгийн салбарууд бол одоо бүтээгдэхүүн хэрэглэгээ хоёрыг авч үзэхдээ яг тодорхой байршил их гол хүчин зүйл болгож авдаггүй байхгүй. Хотод бол эсрэгээр. Тэгэхээр хувь хүн зөвхөн өөртөө зориулсан орон сууцны байршлыг сонгоход хүртэл яагаад ямар хүчин зүйлийн үндснээс энэ хүн энэ байршлыг сонгож байгаа юм бэ гэдэг л хотын эдийн засгийн суурь байхгүй. Тэгэхээр эндээс бүх зүйл цаашаа ургаж гарч байгаа нөгөө хотын хөгжлийн асуудал, хотын бие даах чадварын асуудал, газрын харилцааны асуудал, тэгээд дээр нь хотын нөгөө тулгардаг бэрхшээлүүд, ядуурл, орон сууцны хангамж, тэгээд тэр битгийл ерөөсөө орон нутгийн засаг захиргааны үйл ажиллагаа явуулж байгаа тэр хэлбэр, зардал, татвар гэсэн энэ бүх зүйл чинь яг энэ зүйлдээ ингэ зангидчих, ингэж ойлгож явдаг. Тэр жижигхэн жоохон улс доторх улс гэж хэлж болох нь шүү дээ. Хотын эдийн засгийн нэг ялгаа нь энэ. Байршлыг маш тодорхой хүчин зүйл болгож авч үздэг нь л бусад салбараас онцлог. Тэр хот нийслэлээ нүүлэх одоо хот гэдэг юм уу шинээр хот байгуулах нь бол энэ ойлгож байгаа бол орчин үед харахад зарим улс орнууд нийслэлээ нүүлсэн гэдэг. Тий. Эсвэл төлөвлөгөөг сааруулад зарим одоо төрийн томоохон байгууллагуудаа өөр хотод шилжүүлсэн гэдэг. Энэ бас нэг бодлыг бол олон өнцгөөс харах хэрэгтэй юм шиг байна л да. Нэг бодлын одооны бидний нүүрлээд байгаа бэрхшээл гэдэг юм бол болонгос цогцох нь амархан юм шиг тийм. Одоо нэг Улаанбаатар
хотоотой олцлоо олон хүнтэй олцлоо нэг сар өөр жишээ нүүд хий гэдэг юм уу төрийн захиргааны байгууллагууд гэдэг юм уу бизнесүүд гэсэн. Гэтэл түрүүний хэлснээр бол эдийн засгийн юм бас газрын сонголт нь болохоор дэд бүтцтэй холбоотой. Одоо гол нь асуудал нь болохоор энэ цаашдаа эдийн засгийн хөгжүүлэхэд ямар дэд бүтцтэй байх вэ? Нөгөө төрийн хэм бол яг бусад орны жишээг ч харах юм бол чинь стратегийн ач холбогдлоор нь бас тийм улсынхаа тийм үү хилээс хол төв байрлуулах нийслэлийн нөлөөлөх гэдэг юм их бодлогод явсан юм шиг байна. Тэр Монголд бол энэ хоттой гэдэг нь бол одоо нүүж байх уу гэхээс илүү одооны энэ байгаа эдийн засгийг тийм яаж сайжруулах, шинжлэх үү гэдэг юм уу. Ерөнхийдөө эдийн засаг гэхээр бол энэ гадаадын бас сурвалжуудыг хараад тахад бол одоо бол зөвхөн хотын эдийн засаг гэхээс илүү эрүүл эдийн засаг, эрүүл хотын эдийн засаг гэж хэлээд байна л да. Тэгэхээр эрүүл хотын эдийн засагт ямар шинжилгээ гэдэг юм уу, ямар дэвшилттэй одоо техник технологиос эхсүүлээд ямар арга барил байх хэрэгтэй юм. Одоо хүн яаж тэнцэнэ оршин суух юм гэдэг юм. Хүн ямар ээлтэй байх юм, ямар үйлчлэл үзүүл. Ерөөсөө хүн төвдөө гэдэг чинь бол хүн үзүүлж байгаа л үйлчлэх шүү дээ. Төр засгийн байгууллага гэсэн тийм үү. А бизнесүүд бол оршиж байхдаа бол мэдээж бизнес учраас бол энэ тодорхой ашигтай гэдэг нь өөр ашигтай ажиллагаагаа явуулаад байх хэрэгтэй байна. Баярлалаа. Тэгэхээр би ер нь бол санал нэгтэй байна л да. Одоо өөрөөр хэлбэл зах зээл эдийн засаг хаана байна тэнд бол хот бий болж болох юм байна л гэж ойлгож байна л да. Заавалчгүй одоо бид нар нийслэл хотыг нүүлэх биш. Ер нь те хот бол зах зээл эдийн засгаа дагаад бол хот бий болдог. Тэгэхээр өнөөдөр одоо тэр тухайн үедээ хэлжсэн санаа бол одоо үр хангаад яагаад одоо ямар үндэслэл байсан учраас тийшээ нүүх тийм санаа гаргаж ирсэн те жоохон түүхэл санаа юм шиг байна л да. Одоо ингээд харж байхад бол бид нар зүгээр санаануудаа л ярьж байсан те. Тэгэхээр эдийн засгийн хувьд бол ярихад бид нар өнөөдөр манай одоо ялангуяа энэ бид нар ингээд ажиглаа сууж яхад харж байхад бол хийх юм их байна тий. Гэхдээ тэрийг яаж ямар мөнгөөр санхүүжүүлэх вэ тий? Орлого нь одоо хаана байна уу гэдэг л асуудал бол одоо илүү их анхаарлын төвд байх хэрэгтэй. Тийшээгээ илүү одоо тийм орлого талаар нэг босгодог нэг хэсэг байх хэрэгтэй тий. Санхүүжүүлдэг талаа босгодог нэг хэсэг байх хэрэгтэй. А нөгөө талдаа энэ олсон орлого санхүүжилтээ одоо яаж зарцуулах вэ? Зөв зөвхөстэй яаж зарцуулах вэ гэдэг юм энэ том одоо асуудал байх хэрэгтэй юм болов гэж харж байна. Сая та хэд ярианаас сонсоход хот үүссэн түүх нь өөрөө баг анхны түүх нь баг эдийн засагтай ингээд шууд холбогдож байна л да. Тэгэхээр хил цэг хүртэл гарцсан байдаг. Тэгээ хот гэдэг том айлаа их айлаа гэдэг. Тэгэхээр энэ Улаанбаатар хотын маань одоо эдийн засгийн хувьд хэмжээ нь ер нь хэр том юм бэ? Сүүлийн жилүүдэд одоо дасгалтгүй өсөж явж байгаа. Ирэх 10 жилд ер нь яаж том явж байна? Энэ дунд саяны яг онцгой захирлын хэлдгээр орлого бүрдүүлэлт талдаа татвараа дамжуулаад нөгөө талдаа бүтээн байгуулалт талдаа хувийн хвшний оролцоо маань одоо байгаа нөхцөл байдал дээр та сэтгэл хангалуун байгаа юу? Эсвэл илүү нэмж сайжруулах ёстой зүйл байгаа гэж бодож явдаг уу? Ер нь яг манай Улаанбаатар хот нийслэл бол Монгол Улсын дотоодын төвийн 63-4% нь үйлдвэрлэж байгаа. Тэгэхээр Монгол Улсын эдийн засаг гэх юм бол Улаанбаатар хотын эдийн засаг гэсэн ерөнхийдөө. Тийм учраас хотын эдийн засаг гэсэн сэдэв бол Монгол Улсын эдийн засаг гэсэн ойлголттой дүүж гарна л да. Зүгээр хуучин тогтолцооны үед бол Улаанбаатар хотын эдийн засаг бол бас боловсруулах үйлдвэрлэлээс гарсан бүтээгдэхүүн тэр дундаа бас экспорт гардаг. Ялангуяа мал аж ахуйн түүхий гэдэг боловсруулаад экспорт гардаг бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг юм байсан бол сүүлийн үед эдийн засгийн голлох үзүүлэлтүүд нь жоохон өөрчлөгдөж байгаа. Үйлчлэгээний салбар голлох эдийн засгийг бүрдүүлж байгаа ч болно. За ерөн зүгээр хотын өөрийнх нь зүгээр төсвийн талын үзүүлэлтүүд би энэ төрийн захиргааны байгууллага төлөөлж байгаа учраас ярих гэж бодож байна. Жишээ нь бид нийтдээ 15 баг 16 орчим их 80 төгрөгийн дотоодын бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Төсвийн орлого бол бид нар нэг 872 орчим тэрбум төгрөгийн төсвийн орлоготой. Зарлах нь бол 8 900 орчим тэрбум төгрөгийн зарлахтай ингэж явдаг. Нийтдээ
бид нар жилдээ бол нэг 200 орчим тэрбум төгрөгийн төсөв хөрөнгө оруулалт хийж байгаа. За гадаадын зээлийн их үүсвэр хөнгөлтэй зээл бол олон улсын байгууллагаас авсан зээлийн их үүсвэр мүсвэрээ оруулах юм бол нэг 400 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдээд ингэ явдаг. Ийм байгаа төсвийн орлогод. За тэр мэдээж энэ бүхэнтэй дээр нэмэх нь бол хувийн хвшлийн оруулж байгаа хөрөнгө оруулалт бос тиймүүд бол нэмэгдээ явж байгаа. Учиртай ийм хэмжээнд ажилтдаг төсвийн орлогын ихэнхийг бол хүн амын орлогоор нь дотор үрддэг байгаа. Бидний тавьж байгаа зорилт бол энэ төсвийн орлогын бүтцийг өөрчлөх хэрэгтэй юм аа гэж үзэж байгаа. Зөвхөн одоо хүн амын орлогын албан дотоодоо суурилсан ийм орлоготой хот байх юм уу? Эсвэл орлогын өөр их өсрүүдийг бий болгох хэрэгтэй юм уу гэж үзэж байгаа. Тэгээ энэ орлогын их өсрийг нэмэгдүүлэх асуудал дээр хотын татрын тухай асуудал нэлээд яригддаг. Ер нь дэлхийн том хотууд бол өөрийн такстай байгаа. Жишээлбэл Америк нэгдсэн улсад бол улсын такстай, мужийн такс гэдэг, хотын такс гэдэг давхарлаа явуулдаг. Хот өөрийн татвартай байх явдал бол хотын эдийн засгийг хотын одоо нийтийн аж ахуйг авч явах маш чухал хүчин зүйл. Тэр том хотод амьдрах гэдэг бол өөр өртөг ихтэй гэдгийг угаасаа дэлхийн хүн амд бүгд мэдж байгаа. Тийм болох хэрэгтэй. Тэгжиж хотын тэр амьдрах таатай орчин, хүн амьдрах таатай хот болгоход бол энэ татварын орлогоороо нөгөө зарлагаар нөхөж хотны тааж авч явах хэрэгтэй гэсэн бодлоо. Хотод байгаа хотод бүртгэлтэй аж ахуйн нэгжүүдийн татвар хотод ордог юм уу те? Улсын төсөв. Энэ татварын тооцоолоор бол татварч нь бол 3 төвшөнд хуваагдж байгаа л да. Дүүрэгтэй өгчдөг аж ахуйн нэгжүүд байна. Хотод өгдөг байна, улсад өгдөг байна. Хэмжээнээс тогтолцоо гаргаж. Тэгэхээр нэг эдийн засаг гэдэг асуудлыг хөндөж байгаа учраас заавал үр шиг гэдэг зүйл заавал хөндөгдөх хэрэгтэй л доо. Тэгэхээр өнөөдөр Улаанбаатар хотыг нүүлгэн дагуул хотын асуудал энд бөөгнөрл төвжирэл бий болчлоо. Улаанбаатарын ачаал ихчлээ гэж яриад байгаа. Тэгсэн мөртлөө өнөөдөр харамсалтай нь Улаанбаатар хотыг яг эдийн засгийн талаас дүгнсэн төвлөлт байхгүй. Өөрөөр хэлбэл яг энэ орон зай энэ хотын маань эдийн засгийн үнийн үзүүлэлт ямар байгаа гэдэг дүгнэлт байхгүй байхгүй. За ганцхан Токиогийн жишээ гэлээ. Токио одоо ерөөсөө удахгүй нэг 10 гаруй жилийн дараа 30 сая хүнтэй дэлхийн том хот болно. Тэгэхэд өнөөдөр Токио өөрийнхөө төлөвлөлтийн бодлогот заасан нэг заалт нь Токио хотын газар эзэмшлийн үр ашгийг дээшлүүлнэ гэдэг зорилт байгаа байхгүй. Тэрнээс Токиог нүүлгэнэ гэдэг юм уу тэлнэ гэдэг асуудал байхгүй. Тэгэхэд Токиотой харьцуулахад бид чи юу хэлээ те? Сингапур хот улс. Өнөөдөр Сингапурын хот байгуулалтын бодлого баримталж байгаа нэг зарчим бол бид хотын барилгасан талбайг 18%-аар багасгах нь. Гэхдээ тэр чинь хүний өсөлтийг, эдийн засгийн өсөлтийг бид нар зогсоож чадахгүй шүү дээ. Тэр өсдгөөрөө л өснө. Тэгэхээр хот төлөвлөлтийн шийдэл цоошин зарчим нэвтрүүлж байгаа байхгүй. Өндөрлөх нэг талбайд унагж байгаа хүн амын суурьшил нэгтрэлийг ихсгэх. Гэхдээ энэ нь хүмүүсийн амьдралын тогтоох байгаль экологийн энд ямар сөрөг үзүүлэлтгүйгээр сөрөг нөлөөгүйгээр энийг шийднэ гэж. Тэгэхээр бид эхлээд хотоо үнэлэх хэрэгтэй байхгүй. Өнөөдөр эдийн засгийн хувьд хот маань ямар байна? Ганцхан жишээ хэлье. Улаанбаатар хот эдийн засгийн хувьд маш үр ашиггүй ашиглагдж байгаа ийм орон зай нэгж. Мэргэжлийн зүгээс харахад. Яагаад тэгэхээр хотын дэд бүтц зам харилцааны гол сүлжээ болсон хэсэгт нь биднэрт ямар ч үр ашиггүй маш том талбайнууд зах өөр зориултын маш ашиглалт муутай ийм зориултаар ашиглагдж байгаа байхгүй нэ. Эндээсээ л ихтэй харах хэрэгтэй. Нэгтгэх асуудал. Хотын бие даасан байдал гэдээ ярихаар яг эдийн засгтайгаа бас холбоод ярил хот эдийн засгийн хувьд бие даасан байх хэрэгтэй. Тэгжээж өөрийнх нь бие даасан гэдэг статус тодорхойлох хэрэгтэй байхгүй. Тэрнээс зүгээр статусын хувьд бие даалгачаад эдийн засгийн хувьд бие даалгахгүй бол энэ хот бие даасан байж чадахгүй шүү дээ. Өшөөний хүчин зүйл эдийн засаг ярьж байгаа учраас хот гэдэг чинь өөрөө хөрөнгө оруулалтыг татах сонирхолтой тийм орчин байх хэрэгтэй. Тэгэхээр энийг чинь бид нар тэр хотоо эдийн засгаар үнэлсэн үнэлтэд гаргаж иржээж хүмүүст энэ мэдээлэл хүржээж хөрөнгө оруулагч нар сонирхохоос биш бид энд үнэлгээ хийгээгээр хөрөнгө оруулалтыг татах боломж байхгүй байхгүй. Тэгэхээр яг эдийн засаг гэдэг энэ суур ойлголтоо бид нар хоттойгоо холбож өнөөдөр энэ тал дээр нэлээд нарийн тооцоод үнэлтүүд гарах цаг нь болчиход байгаа. Энэ том хот айл доторх хувийн хвшлийн оролцоо хэр явж байна?
та энэч зорилгоор одоо танаа хоёр байгууллагын үүссэн байгуулсан түүх шалтгаан нь энэ гэж бодож байна те зорилго нь. Энэ дөрвөн түншлэл гэж ярьж байгаа энэ дөрвөн түншлэл өнөөдөр өчигдөр гарч ирсэн биш. Өөр оноо хэрний өмнөх үед ч гэсэн одоо ертний грек гэдэг нэг хотын жишээ авах бол Эритри хотод бол ингэсэн байгаа хотын захиргаа нэг баян хүнтэй гэрээ байгуулад тэгээд нэг нуурын усыг үлээд чи одоо газар тариаланд ашиглах талбай гаргаа. Тэгэх юм бол чамд бол одоо энэ 10 жил чи газар ашиглаж болно. Нөгөөдөр юм бол тэр бараа таваар одоо юу гэдэг юм материал барилга материалын татвараас нь чөлөөлнө. Ингээд гэрээ байгуулаад анх бүр хийжсэн ба шүү дээ. 300 онд байна. Тийм учраас бол энэ бол өнөөдөр зохиогдож байгаа асуудал биш. Энэ бол харин бол яаж хийх вэ гэвэл үндсэндээ бол эрх төрч орцоо байх хэрэгтэй. Нөгөөдгөр нь бол хувийн хөгжлийн сонирхол байх хэрэгтэй. Одоо хувийн хөгжлийг ашиглаад юм хийнэ биш. Хувийн хөгжлийн оролцоо гэдэг нь бол үндсэндээ бол хамтарч ямар нэг бүтээн байгуулалтанд оролцох. Харилцан ашигтай гэдэг тийм. Тэгээд энэ танхимын тухай онцон захирал ярих, зөвшөөрөн захирал ярих. Ер нь бол танхимын санаачлагаар энэ хотын захиргааны санаачлагаар одоо энэ Улаанбаатар хотын хөгжлийн корпорац гэж байгуулагдсан шүү дээ. Улаанбаатар хотын хөгжлийн корпорацийн нэгэн зорилго нэгдүгээр тугны бас судалгаа үнэлгээ дүгнэлтүүдийг гаргах, нөгөөдгөрийн тэмдэг хувийн хөгжлийн оролцоог нь бий болгох. Тэгээд хувийн хөгжлийн оролцоог бий болгосноор бол одоо энэ хотод шаардлагатай өнөөдөр бидний одоо нүүрлэл байгаа одоо асуудал ч гэдэг юм уу бусад асуудлыг одоо шийдвэрлэхэд хэрэгжих төслүүдээр хувийн хөгжлийн оролцоог нэмэгдүүлэх. Хувийн хөгжил гэдэг нь дотоод гадаадын хөрөнгө оруулалт аль алийг хэлж байгаа шүү дээ. Аль алийг хэлж байгаа шүү. Тэгвэл зүүрлүүл баг нөгөө Улаанбаатар хотыг доторх улс доторх улс гэдэгтэй адилхан танай корпорац бол баг нөгөө хөгжлийн банк юм биш үү? Зүүрлүүл. Тэгээ зөөрлж болох уу? Монгол улс хөгжлийн банк, Улаанбаатар хотын хөгжлийн банк хөрөнгө оруулалт босгоод бүтээн байгуулалтын там төслүүд хийх нэ шүү дээ, тий? Хөгжлийн банкны юу гэдэг нь зорилго гэдэг юм уу? Үүрэг нь манай байхгүй л дээ. Гэхдээ энэ Улаанбаатар хотын хөгжлийн корпорац гэдэг нь одоо үндсэндээ төслүүдийг хэрэгжүүлэхэд одоо нэгдүгээрт бол миний дөрвөн хэлдгээр судалгаа үнэлгээ хийгээд нөгөөх нь менежментээр хангаад одоо энийг хэрэгжүүлэх либералчлалын алхамгууд гэсэн үг. Тэгэхээр одоо хөгжлийн корпорацийн бүтцэн гэсэн сонин шүү дээ бас гэсэн. Яг бол энэ танхимын санаачлагаар үндсэндээ энэ байгуулагдсан корпорац учраас бол төвөөдлийн гишүүдний 9 гишүүн байдаг. 3 нь хотын захиргаанаас 3 нь хувийн хөгжлөөс одоо энэ танхимаас 3 нь хараат бус гишүүнтэй. Тэгээд одоо хотын дарга бол өөрөө бас төвөөдлийн дарга. Тэгэхээр энэ бол ер нь цоош нь Монголд бол урд нь байгаагүй одоогоор ч гэсэн байхгүй энэ тогтолцоо байдаг. Энэ тогтолцоо цаашдаа бол энэ бизнесийн хөгжөлтөд бол нэлээ эрүүл орчин авцрах гэж бид нар бодож байгаа. Танхимын төвч юу вэ? Ямар ч байсан ахмад юм биш үү корпорацаас тий. Тийм тэгээд анх бол ингээд нөгөө ер нь хотын одоо хөгжлийн стратеги, эдийн засгийн хөгжлийн стратегийг одоо боловсруулах тийм ажлын хэсэг олон нийтээс хамарсан доороосоо дэше одоо Улаанбаатар хотын хөгжлийн стратегийг боловсруулах юм санаачлаг гаргаад тэр 200-аад хүний одоо нийгмийн одоо бизнесийн янз бүрийн төлөөллүүд оролцсон 200-аад хүний бүрэлдэхүүнтэй 5-6 ажлын хэсэг гараад тэгээд тэр ажлын хэсгийн шугамар бол энэ хотын эдийн засгийн стратегийг бид нар тодорхойлох судалгаа ажлын хэсгүүд ажилласан. Тэгээд тэр ажлын хэсгээс одоо бид нар эдийн засгийн хөгжлийн стратеги боловсруулах тэр санхүү эдийн засгийн чөлөө тиймэрхүү ажлын хэсгээс нь энэ Улаанбаатар хотын танхимыг байгуулах гэдэг юм санаа анх гараад тэгээ 2015 оны 3 сард бол одоо байгуулагдсан байгаа. За тэр санаатайгаа хамт одоо ер нь бол яг хувийн хөгжлийнхэн бол тодорхой хэмжээгээр томоохон бүтээн байгуулалтыг ялангуяа хотын хөгжлийг эдийн засгийн хөгжилд хувь нэмэр болгоод томоохон хэмжээний төслүүдийг бол хэрэгжүүлэх боломжтой санал одоо боловсруулсан тэзүү энэ төр хийцэн одоо ийм төслүүд байдаг. Хамгийн гол нь хотын талаас одоо төр захиргааны талаас одоо ямар дэмжлэг байх хэрэгтэй вэ? Жишээлбэл газар нь одоо байх ёстой ч юм уу, тэг газрыг чөлөөлж өгсөн байх ёстой ч юм уу, зөвшөөрлүүд нь гаргаж өгсөн байх ёстой ч юм уу. Дээрээс нь шүү бас тодорхой хэмжээгээр ингээд их хэмжээний том одоо хагас тэрбум долларын үнэтэй төслийн төр хэрэгжүүлэх гэж байгаа юм санаанууд ярьж байгаа учраас тодорхой хэмжээгээр засгийн газрын баталгаач гэдэг юм уу иймэрхүү хамтын ажиллагаанууд аюу хэрэгтэй болсон учраас энэнийг одоо
Улаанбаатар хотын цагиргаантай хамтраг ярилцах. Тэгээд одоо аль талынх нь тийм ээ нөгөө нэг ашиг сонирхолд нийцсэн юм төслүүдийг хамтдаа хэрэгжүүлэх төр хувийн одоо тэр энэ нөгөө хамтын ажиллагааг илүү одоо хурцсгах, түргэтгэх те дараагийн шатанд нь гаргах гэсэн нэг юм бүр одоо нэг юм бүтэц механизм бий болгох хэрэгтэй байна. Тэгэхгүй болохоор төр хувийн санаачлага хамтын ажиллагаа гэж яриад байдаг мөртлөө яг нэг тийм ажил хэрэг болоод газар хөрсөн дээр буусан юм байхгүйгээд тэгээ одоо бизнесийнхний санаачлагаар бол Улаанбаатар хотын хөгжлийн корпорацийг бас байгуулсан. Өнөөдрийн байдлаар бол нэг айхтар тодорхой үр дүнд одоо хүрсэн юм бол байхгүй л байгаа. Тийм тэгэхээр энэ дээр ингээд альва юмд чинь нэг юм авч явах одоо зүтгүүлэх тийм манлайлал бас хэрэгтэй л байт юм байна л да. Тэгэхээр жишээлбэл бид нар одоо сүүлийн үед бол манай Улаанбаатар хөгжлийн корпорац маань бид нар одоо ямар мэдээлэл авч байгаа вэ гэхлээр иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэмжлэгийг бас авч чадахгүй байгаа. За тэгээд мэдээж иргэдийн төлөөлөгчд маань бол иргэдэг төлөөлөө сууж байгаа хувьд бас одоо үр ашиг, хөрөнгө оруулалтын үр ашиг хэн хаана юу их гэж байна тэрийг одоо бас үзэх, харах, танилцах те хянах юм хүсэлтэй байгаа. Тэгээд тэр мөр дээрээ ингээд нөгөө олигтой тийм дэвшил гарахгүй байгаа болов уу гэж л харж байгаа. Тэгэхээр яг бид нар бас нэг юм санаачлаг гаргацсан тэр маань одоо үнэхээр ингээд амжилттай хэрэгжүүлнэ үгүй юу бид нар бол санаа зовол харж байна. Зүгээр ер нь хотын эдийн засгийн хувьд бол одоо хотын дарга маань хэллээ л дээ бид нар ингээд 16 их 80-ыг одоо дотоодын нийт бүтээгдэхүүний хувьд бол ингээд нийлүүлж байгаа тийм. Гэхдээ бид нар орлого гэд үзэхлээр 872 тэрбумыг л нийслэл товаарлагдаж байгаа. Тэр одоо бүтээсэн одоо тэр contribution тэрнээс бол бид нар 872 тэрбумын орлогоор авч байгаа. Тэрний одоо миний санаж байгаагаар бол 80 гаруй хувь нь хүн амын орлогын албан татврын орлого одоо нийслэл товаарлагдаж байгаа байхгүй юу. Тэгэхээр аж ахуйн нэгжүүдийн одоо томоохон хэмжээний татварууд бол бас энэсүүт явж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ эдийн засаг, хотын эдийн засаг маань одоо харах тус байх ёстой мó гэдэг асуудал гарч ирээд байна шүү дээ тий. Тэгэхээр энэ бол тэр явж хот маань яаж хөгжих, хотын эдийн засаг юунаас бүрэлдэх, юуг зарж тий хот маань амьдрах, ямар юмыг зарж орлого олох юм бэ гэдэг энэ юм чинь тэр нөгөө бидний тэр нэг олон жилийн өмнө хийх гээд одоо ажиллаад байсан тэр хөгжлийн эдийн засгийн хөгжлийн стратегийн асуудал байсан. Тэгэхээр сүүлийн жилүүдэд бол улс орнуудын хөгжил бол хотуудын хөгжлөөс хамаарлаа. Хотуудын эдийн засаг гэсэн үг юм байна. Хотуудын эдийн засгуудыг нэмээд тэр бол улс орны хөгжил юм байна. Тэгэхээр хотын эдийн засаг, хотын эдийн засгийн хөгжил гэдэг юу стратеги гэдэг нэг заавал ярих хэрэгтэй болсон юм байна гэдэг ийм юм зүйл одоо судлаачдын дунд яригдж байгаа учраас тэр эдийн засгийн хөгжлийн стратеги гэдэг нэг боловсруулсан. Тэгэхээр ер нь бол стратеги гэдэг маань юу гэхээр юу хийх хамгийн сайн хийж чаддгийг дэрэл дөрүүлэх хэрэгтэй байл та. Тэгээд тухайн үедээ бид нар бас тэр хөгжлийн стратеги дээр юу алдаа гаргасан бэ гэхэлэр нэг мөрөөдлийн жагсаалт хийсэн байхгүй юу. Хийж чаддаггүй хязгаарч хүрэхгүй юмнуудаа одоо хийн гэж бодож мөрөөдөж тавьсан тийм. Тэгэхээр уг нь бол стратеги маань бол юу хийж чаддаг хамгийн сайн хийж чаддаг юм дөрүүлэх хэрэгтэй гэвэл л дээ. Тэгэхээр бид нарын өөрөөр хамгийн сайн хийж чадж байгаа юм одоо зүгээр л ингээл задгаа ярихад нутаа үйлдвэрлэлүүд энэ энийг яагаад зарж болохгүй вэ? Тэ тэр diamond хийгээд байна гэдэг шүү дээ тийм ээ. Тэгэхээр иймэрхүү имийг ингээд нөгөө бодож боловсруулж тэгээд энэ яг стратеги одоо нэг тийм бодиттой юм болгоод тэгээд орлогын хойноос хөөцөлдөх хэрэгтэй байгаад байгаа байхгүй юу? Иргэдийг одоо шаардлага хэрэгцээ одоо хийх ёстой юм байна гэдэг юм биш те. Орлогоо хөөцөлдөд орлогоо илүү төвлөрүүлэх хэрэгтэй. Тэгээд тэр эдийн засгийн хувьд одоо бие даасан байна гэдэг нь одоо шилбэл янз бүрийн яг үнэндээ бол үр зээл тавих юм гэсэн үг биш шүү дээ. Бонд босгох гэсэн үг биш. Уг нь бол орлого олох боломж бол байна уу байгаа юу те. Тэрийг юу хийж бид нар чадаад байгаа юм. Юу хамгийн сайн хийж чадаад байгаа. Аялал жуулчлал бол жишээлбэл хамгийн том юу шүү дээ. Аялал жуулчлал тий. Гэхдээ бид нар аялал жуулчлалаас одоо хотын дарга бид нар Улаанбаатар хотын тагнамтай хамтарч ажиллаж энэ юмнуудаа ярьж суудгийн хувьд бол хот дээр аялал жуулчлалыг бий болгоно гэхлээр жуулчт маань хотод нэг хонохгүй байгаа гэхдээ нэг л хончоод явчихад байгаа гэсэн шүү дээ. Тэгэхээр бид нар тэрийг 3 хонуулахад л одоо хитэн хэмжээний орлого нэмэгдэх үү те. 3 хонуулахын тулд бид нар юу хийх ёстой юм? Энэ юмнуудыг ингээд босруулаад яг тэр стратеги бариад явах ёстой гэж бол бид нар яриад байгаа л доо. Сурын захирлын ярианд хотын стратеги гэдэг аягүй чухал үг дурдгаж байна л да. Түрүүн Бачуу захирал хэлсэн үнэлгээ, хотын эдийн засгийн үнэлгээ гэдэг зүйл зайлшгүй хийгдэх ёстой гэдэг. Тэгээ та хэдийн ярианаас миний ойлгосноор бол үнэлгээ ямар ч хэлсэн хийгдээд хотын стратеги ихний хувилбар бас нэлээдэн жилийн өмнө гарцсан байна шүү дээ. Зөв. Гэхдээ бас хүссэн хэмжээнд ингээд
ажиллаж чадахгүй байгаа юм байна. Энэ юунаас болоод ингээд ажил хэрэг болохгүй юм бол энэ хинээс хамаарсан зүйл байгаад байна. Аль альнаас хамаарсан зүйл байна уу? Эсвэл саяны хэлээдсэн хот эдийн засгийн хувьд хараат биш болохоор ингээд ягаа саяны нийслэлийн одоо энэ эрх зүйн байдлын тухай хуулийн шинжилсэн хариулна яваад байгаа юм уу? Суурь шалтгаан юу юм бол? За бид нар бол нэгдмэл улс л да. Тийм болохоор бол Монгол Улсын их хурлаас хууль гараад тэр хуулийн хүрээнд засвар төсвийн нэгжүүд бол тэгээд Монгол засгийн газар гэдэг. Нэс одоо юу гэдэг Улаанбаатар хот тусдаа шийдвэр гаргадаг. Тийм дотрын одоо дотрын ч юм уу эрх зүйн сухай орчин бий болгодог тийм улс биш. Тэр утгаараа одоо муудад хойдлаараа байгаа гэдэгтэй адилхан Монгол Улсын их хурлаас гаргаж байгаа хууль тогтоомж өрөөнд бид нар явуулах учиртай. Тэр гаргаж байгаа хууль тогтоом дотор энэ стратеги мэддэг хүн байх хэрэгтэй. Мэддэг хүн байх хэрэгтэй. Тэгээ хотын орлогыг нэмэгдүүлэх талаар зөвхөн ер нь хотууд бол юунаас орлого олдог юм бэ гэдэг. Маш олон салбараас орлого олдог. Гэхдээ хот бол газраас л орлого олдог. Ерөөсөө хотууд ягаад баян байдгийг, хотын дарга ягаад эрх мэдэлтэй байдгийг гэхээр хотын дарга бол хөрөнгө оруулагчдад газраа худалдаж, газраа зааж тэрийг менежмент хийж чаддаг явдал юм байл л дээ. Тэгж баян байдаг. Гэтэл манай Монголд бол юм газрын менежмент тухай ойлголт ерөөсөө байхгүй. Тэгэхээр цаашдаа энэ газрын биржийг бий болгох, газрын сан бүрдүүлэхтэй, газрын хэрэглэлтэнд оруулах юм бол гэтэл бидний гадуур худалдагдаад байгаа яг үйл нууц худалдагдаад байгаа байхгүй. Хувцсан газрууд маш хүнээр худалдагдаад байдаг. Зэрэглэлийн бүсэд газар олдохгүй байгаа. Хотод ч энд газар байхгүй. Байгаа байхгүй. Тэгээ энэ нь бол маш том ашиглагдаг өнөөц байж байгаа. Тэгээ энийг мэдээ боловсронгуй болох хэрэгтэй. Хотод үйл хөдлөх хөрөнгийн худалдаа бол үйл хөдлөх хөрөнгийн худалдааны татвар даас хот өөрөө хувь хөрөнгө тэндээсээ төсөв бүрдүүлдэг байгаа хэрэгтэй. Ерөөсөө хотод явуулж байгаа гол худалдаа бол үйл хөдлөх хөрөнгө дээр явагдаж байдаг. Түрээс түрээслэх юм уу худалдаа. Тэгээ энэ бий болох хэрэгтэй. Гэрмэчлэнгийн ийм олон их усрууд байгаа. Тэгээ энэ бүгдийг бол эрх зүйн хувьд нь бол бид нараас нэг чигт нь хараад явах хэрэгтэй мэж бодож байгаа. За ер нь манай одоо энэ өөлөөс хараа сууж байгаа хоёр нөхөрт бол би маш их найдлага тавьж байгаа. Яг бол миний бизнесийн гол түнш, бизнесийн гол зөвлөх гэсэн үг. Манай худалдааны танхим бол. Бид нар худалдааны танхим дээр юу ярьдаг вэ гэхээр хотуудынхаа яг ер нь анхаарлаа хандуулж байгаа сэдв нь бол хотуудыг хотын эдийн засгийн хөгжлийн үүдээ түлхэц болохоос том төслүүдийг яаж өргөжлүүлэх вэ? Тэр хөрөнгийг яаж татварж ирэх вэ? Дотоодын аж ахуйн нэгжүүд тэр нь яаж оролцох вэ гэдгийг бид нар голчлон ярьд юм байна. Яг одоохондоо бол тэр нь ярианаас хэтрэхгүй байгаа боловч бас агцуд байж байгаа. Жишээлбэл агаарын бохирлыг бууруулахад ямар том төслүүд байх вэ? Хотын дэд үтцийг шийдэх ямар төслүүд байх вэ? Дагуул хотуудыг хөгжүүлэх ямар төслүүд байх вэ? Энэ дээр яаж хөрөнгө оруулалт орж ирэх вэ? Бид нар яах вэ? Гэт хамгийн сүүл бидний хийсэн томоохон ажил гэх юм уу? Бид худалдааны танхимтай хамтарч байгаа бид нар ногоон сан байгуулсан. Ногоон сан маань бол жишээл бид нар хотын захиранаас бид нар 300 сая төгрөгийн хөрөнгө оруулаад одоо хас банкн дээр голлоод төлөвлөлөө ногоон сан байгуулсан. Бид нар эхний ээлжинд одоо энэ жил энэ ногоон сангаасаа хотын дэд үтцийн төв байгуулад байгаа тэр гэр хорооллыг дэд үтцтэй болох төсөлд хамрагдж байгаа айлуудын байшингийн дулаалга эсвэл дотоод халаалтын төхөөрөмжт нь бид тэр сангаас ялгаа гэж байна. Энэ нь маш том санаачлах юм. Тэрнтэй адилхан ингээд жишээлбэл хотын орчмын нийтийн тээврийн төслүүд төмөр зам, хотоор орсон төмөр зам гэдэг ч юм уу, сахлаа төмөр зам шугам гэдэг ч юм уу. Эсвэл нүүрсийг хийж өгөх төсөл гэдэг ч юм уу. Энэ төслүүд бид ингээд яриад саналгаа явж байгаа. Манай Улаанбаатар хөгжлийн корпорацийн гол үүрэг бол бид нар бас энэ том төслүүдэд үнэлгээ өгөх. Тэгээ гадаад түншүүдтэй бэлэн төслүүдэд эдийн засгийн одоо шаардлага хангах төслүүдэд бэлэн болгоод түншлэгч талдаа тавих асуудал. Ер нь бидний нэг дутагдaltaй тал бол яг бидний одоохондоо бидний сул байна л да боловсон хүчний хувьд чинь одоо яг гаднах хэрэг юу хийх вэ гэдэг дээр ингээд тавьсан төслийн маань бол ингээд юм мэддэг хүн чичмээр иддэг хичээр юмуд ингээд тавиад байгаа байхгүй. Тэр манай Улаанбаатар хөгжлийн корпорацийн гол хийх юм бол яг тэр шаардлага хангасан төсөл маань анаад тийм байна. Гадны ямар шинжээч хэрэг ямар ч компаниараа үзэхэд энэ болж байна. Энэ бол юм хэрэгстэй төсөл нэ. Энийг хийх тэр түншүүдээ олох чиглэл рүү ажиллах. Бид нар одоо Улаанбаатар хөгжлийн корпорацийн загвараараа шилэн бол бид нийслэлийн орон сууцны корпорац бас яг тийм болгож байгаа байхгүй. Улс төрөөс хараад бус хувийн хвшлэлтэй. Тэгээ энэ жил бидний бас менеж хотын эдийн засгийн холбоотой гэх юм бол хотод ч бас нэг өөр ашигтай ашиггүй нэг баахан улсын үйлдвэр юу одоо улсын үйлдвэрийн газар ажиллах юм да нийслэлийн өмчтэй нэг байгууллагууд байдаг. Тэрийг бид нар хувьчлахын нэгтгэхийн
төсвийн байгууллага цалин аваад суугаад гэдэг нь тэгвэл тэр дотор манай Улаанбаатар хөгжлөнгөөс одоохондоо 100% хотын хөгжиж байж байгаа. Бид нар энийгээ ярьж байгаад удирдлагын хувийн хөгжиж болно. Яг л энэ өөрөө Улаанбаатар хөгжлийн корпорацид маш үнцэнтэй хотын захиргатай маш ойр байсан ийм корпорац энийг бид нар хувьчлаа тэрүүгээр мөнгө босгоод дараагийн төслүүдээс агуулжлаад тодорхой хувьцааг борлуулах бололцоотой гэдэг ч юм уу. Иймэрхүү арга замууд бас байж байна. Тэгэхээр ер нь хотын хөгжлийг бид яг нөгөө тулгарч байгаа асуудлаасаа болоод бэрхшээлээсээ болоод үнэлэх гээд байгаа бид нар. Одоо өнөөдөр Улаанбаатар хот агарын бохирдол, хөрсний бохирдол, энэ гэр хороол гээл хүн ам ихтэй гээд. Тэгэхээр яг өөр өнцгөөс нь энийг харах хэрэгтэй байхгүй. Хүн ам нэмэгдэнэ гэдэг хотод эдийн засгийн хувьд сайн үзүүлэлт шүү дээ. Энэ муу үзүүлэлт биш. Одоо сая гаруй хүнтэй болсны дараа бид олон улсын үйлчлэгний сүлжээнүүд байгуулагдж байна. Хамгийн наазах нь. За орон сууцны хангамж өнөөдөр гэр хороолд өчнөө олон хүн байна. Тэнд байгаа гэр орон сууцны одоо хэрэгцээ маш их байна. Энэ хөрөнгө оруулалт талаас харуул бас л их том боломж. За тэгээд дээр нь өнөөдөр Улаанбаатар хотын дэд үтсийн яг өнөөдрийн байдал бол цаашаага хөгжих маш их боломж байна. Өөрөөр хэлбэл бид нар энэ хот гэдэг энэ орон зайг бүрэн ашиглахад шаардлагатай тэр хөрөнгө оруулалтын боломжууд байгаа байхгүй. Энийгээ бид нар гаргаж ирж энийгээ тавих хэрэгтэй байна. Тэг чин одоо хөрөнгө оруулалтыг татах гол юм чинь энэ шүү дээ. Энийг өөр өнцгөөс нь тэр дагуу боломжийг олж харах хэрэгтэй байхгүй бид нар. Тэгэхгүй зүгээр ингээл өнөөдрийн бэрхшээлээ зовлон болгоод хотыг нүүлгэнэ гэж ярьж байна. Энэ чинь зүгээр зовлонгоосоо зугтаж байгаа л нэг их хялбархан л арга шүү дээ. Тэгэхээр зэрэг энийгээ бид нар бодох хэрэгтэй. Хоёрдугаарт Улаанбаатар хотыг бид бүх боломжит бүх үйлчилгээ одоо энэ үйл ажиллагааны ийм төв болохыг бид нар зорих хэрэгтэй байхгүй юу? Бид нар аялал жуулчлал гэхээр хөдөө бааз байгуулах гал хөдөө орон нутгаар ингээд жуулчдыг авч явах юм яриад байгаа байхгүй юу? Түрүүн яг хань хэлдэг зөв л дээ. Тэгэхээр дэлхийн орнууд том хотуудад улсын хэмжээний төтөвгөө олон улсын хэмжээний бүс нутгийн хэмжээний том үйл ажиллагааны төвүүд байгуулагч шүү дээ. Одоо олон улсын авто замын уралдааны төв байна. Яагаад олон улсын морин тойруулга байж болдгоо юм жишээлбэл тэгэл нөгөө казиногийн асуудал байна. Энэ бүх юм чинь хотод нөгөө эргэстийг нэмэх, хөрөнгө оруулалт, орлогыг нэмэх бас л нэг боломж байхгүй. Одоо сүүлийн үед Улаанбаатар хотын чөлөөт төсгээр ярьж байна. Энэ бол бас л нэг зөв арга. Бас л энэ хөрөнгө оруулалтыг нэмэх, энэ хотын орлогыг нэмэгдүүлэх бас л нэг боломж байхгүй. Тэгэхээр бид яагаад далаад гарцгүй мөртлөө далаад гарцтай орон шиг далаа ирэг дээр байдаг тэр утгаар нь чөлөөт төсийг заавал хил дээр байгуулна гэдэг юм. Улаанбаатар чинь магадгүй дэд бүтцийн хангамжийн хувьд одоо хаб болох тэр боломжийнхоо хувьд хамгийн боломжтой газар нь магадгүй Улаанбаатар шүү дээ. Чөлөөт төсийн хувьд. Тэгэхээр энэ бүх юмыг бид нар хоттойгоо одоо холбож авч үзэх ийм л цаг болчиход байгаа юм л да. Тэгээд хамгийн наазах юм бид нар одоо Улаанбаатарт хүртэл мөрдөгчөв байгаа. Зүгээр мэрэгжлийн хувьд бид нар тэр улс төрийн бэрхшээлийг харахгүй байж магадгүй. Гэхдээ хамгийн наазах нь бид нар Улаанбаатарын бүсчлэл болгонд таарсан татвар үнэлгээний тогтолцоо алга ба шүү дээ. Хамгийн наазах. Гэхдээ энэ Улаанбаатарын А бүс гэдэг чинь маш их дагуу хэрэгтэй. Дэд үтсийн хангамжийн хувьд одоо нэгэнт бий болцсон замын сүлжээ, нийтийн тээврийн хүртээ хэмжээний хувьд тэгээд төвд байгаа, төв бүрдүүлж байгаа гол объектуудтай ойр байгаагийн хувьд энэ газрын үнэлгээ татвар бусад бүсүүдээс хамаагүй өндөр байх хэрэгтэй. Гэхдээ яг таны наад хэлж байгаа зүйлээ шүү дээ. Зүйлийг Улаанбаатар хотын иргэд хүлээж авах тэр сэтгхүү болоо ухамсарын энэ чинь өөрсдийнх нь төлөө байхгүй. Энэ чинь өөрсдийнх нь төлөө байхгүй юу? Яагаад тэгэхээр энэ давуу талтай бүс өндөр үнэтэй байжж бусад бүсийг хөгжих хөрөнгө оруулалт их усүр эндээс гарч байгаа байхгүй. Тэнд дэд бүтцийг хөгжүүлэх, тэнд нэг олон нийтийн барилга байгууламжийг байгуулах тэр чинь энэ боломж чинь энд байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь харин бүх энэ хотод байгаа улсуудыг тэгшдэгж байгаа нэг тийм боломж байхгүй. Чи илүү боломжтой байгаа учраас чи илүү төлөх хэрэгтэй. Энэ чинь аль ч хотод байдаг зарчим шүү дээ. Тэр итгээл өнөөдөр бид нар ингээл бөө маргаан болж шүү дээ. Одоо 100 айлыг нүүлгэн энэ нөгөө нэг машины худалдааг нүүлгэн эн чинь ингэж марахгүйгээр шийдчих юм чи яг над үний зохицолтой байхгүй. Өндөр үнэтэй А бүсэд чи жишээлбэл ямар барилгууд баригдах вэ? Банкуд баригдана, том компани, офисууд баригдана, үнэтэй ресторан үйлчилгээнүүд баригдана. Тэр зардлаараа орлогоороо тэрийг нөхөх боломжтой тийм бизнес л явахаас биш тэнд нэг машин угаалгын газар байхад яах юм? Гэхдээ чи дампуурал дууссан ш. Тэр үнийг дийлэхгүй ш. Тэгэхээр энэ үнийн механизм гэдэг чинь
Нэгдүгээр хотыг хөгжих санхүүгийн их усвар, хоёрдугаар ерөөсөө энэ бидний яриад байгаа энэ төлөвлөлтийн энэ зөрчилтэй байдлыг бас ингээд зохицуулах айгүй чухал механизм байхгүй. Тэгэхээр бид нар энийг ашиглахгүй байгаа. Тэгэхээр ийм юмнуудыг бид нар өнөөдөр нэлээд анхаарч ингэж үзэх цаг нь болчиход байна л да. Чүү захиралт санал нэгтэй ерөнхийдөө газрыг бол одоо бас нэлээд дараагийн эргэлтэнд оруулах шаардлагатай болж байна. Нөгөөдөр нь бол өнөөдрийг хүртэл одоо зогссон байгаа төслүүд байдаг шүү дээ. Ажил дээр худалдааны парк марк гэдэг имэйл байна. Имэйл төр бол хурдан бас ажиллах хэрэгтэй. Өөрчлөлтийн орцоог нэмэгдүүлээд энэ ямар гол нь үрдүн юм бэ? Төслийн одоо үрдүн. Тэгэхээр үрдүн гаргахын тулд ямар одоо хөрөнгө оруулагчийг хаанаас яаж татах уу гэдэг асуудал ямар ч байна. Түрүүний хэлснээр бол энэ хотын захиргаанаас бол ямар одоо журам гаргах уу, ямар хамгаалт гэдэг. Ер нь бол онцгой нэг тодорхой эрх штэ. Чи тэр төслийг хэрэгжүүлж байгаа чинь тэр төслийг давхууруулахын тулд хажууд нь өрсөлдөөн байж болохгүй. Одоо хондоо шинээр онгоцны бодол барьлаа шүү дээ. Тийм. Одоо шинээр онгоцны бодол барьсан. Яг хажууд нь яг тийм хэмжээний онгоцны бодол болох юм чинь нөгөө одооны онгоцны бодол давхуулчихна үстэй. Гэх мэтэр гадаад ч гэсэн бас тэгж асуудал үүсдэг юм байна. Тэр байтугай Америкт хурдны зам барьчаад нөгөө хүмүүс маргахаар нь хажуугаар нь зүгээр нэг хурдны зам биш зам тавьсан чинь нөгөө төсөл нь тэр чигээр давхурч. Эдийн засгийн хувьд ашиггүй болоод. Гэх мэтэр бол энийг бол одоо маш сайн хараад ер нь зоригтой шийдвэр гаргаад энэ түрүүн хотын даргачлалын ярьлаа ховчлохын ховчлаад менежментийн хамтардаг юм ямар байдлаар байдгийг тийм ээ хамтарсан компаниудыг байгуулад ингээд хэрэгжүүлэх хэрэгтэй. А нөгөөдгөр юм бол түрүүн бас ярьсан бол энэ үнэлгээ хийж байгаа нь болохоор зардал ашигын тооцоо гэдэг нь юу юм бэ гэвэл манайхан чинь нөгөө тоо бодоод байгаа. Мөнгөний тоо. Тэгэхээр н ашиг гэдэг нь юу вэ гэвэл үндсэндээ зардал нь юу вэ гэдэг нь цаана болохоор нийгмийн асуудал, нийт асуудал, олон асуудал байна. Бит бас мөнгөн бас зөндөө юм байна те. Одоо гадаадынхны яг нь cost benefit analysis гэдэг нь болохоор бүхэн ингээд их амаргүй. Тэрийг бол үнэлгээ хийх их амаргүй асуудал. Гэх мэтэр ийм юмнуудыг бас хийх хэрэгтэй. Хийж суух хэрэгтэй. Тийм учраас бол одоо энэ Рамадрагт хөгжлийн корпорацид болохоор бас гайгүй мэргэжлийн ажиллуулах тийм болцоог нээж өгöd бид нар байгаа юм л да. Тэр боловсон хүчний чадвархын асуудлаас нэлээд урцаар хөндөгч чинь те хаана хувийн хвшил талдаач тэр хотын захиргаа төр талдаач тэр те. Одоо та бүхний нүдээр сая нэлээд олон бас ялгаатай сэдвүүдийг хөндлөө. Яг хот гэдэг айлаа томоор нь харах юм бол хамгийн тулгымдсан асуудлыг юу гэж харж байна? Улаанбаатар хотын. Саяны тэр стратегийн тэр таа. Сайн өнгөрснөө яагаад яах вэ те ирээд рүү чиглэе гэж штэ те. Тэгэхээр бид яг тэр өнцгөөрөө харах юм бол би бол тулгымдсан асуудал гэдгээр бид нар нөгөө утаагаар хэлсэн шүү дээ дорно тий тэр ч одоо ерөөс тий. Гэтэ би бол шүү дээ одоо дахиад хэлмээр байгаа байхгүй энэ хотын орлого тий хичнээн төгрөгний орлого болох гэдэг гэдгийг тий бид нар ярихгүй байл л да ерөөсөө. Нэг л их одоо ингээл нэг л олон төсөл хийн нэг л их олон том юм хийн мөнгө л зарцуулна гэдэг тий. Энэ орлогыг бид нар ингээд ерөөсөө ярихгүй байна. Орлогыг ярихгүй орлогоны асуудал ч өөр юм жижигхэн учраас бид нар энэ жижиг юм дотроо эргэлдэхээс өөр замгүй. Тэгээ энэ жижиг юмыг одоо альцраг том болгох юм бэ гэдэг одоо зам зураглал тэр юм а ерөөсөө ярихгүй болохоор чинь энэ шийдвэр гаргаж байгаа талдаа ч гэсэн мэдээлэл байхгүй бодох нөгөө өнцгөөч одоо нөгөө өөр талаас нь юм хараад дээрэс нь одоо ард иргэд маань ч гэсэн нэг л их одоо их мөнгөтэй гэж бодоод одоо их том юм л ярьж штэ бид нар ч одоо Тэгэхээр энэ орлого бол тулгымдсан асуудал байх ёстой л гэж бодоод байна хотын дарга. Та юу гэж бодож байгаа нэрээ? Тэгээ ер нь бол хөрөнгө оруулалт үр ашиг гэж байх ёстой л да. Шинэ одоо төсвийн хөрөнгө оруулалт гэхэд үр ашиг өгдөг байх хэрэгтэй шүү дээ. Тэрнээс хязгааргүйгээр гаргаад байдаг мөнгө гэж байхгүй. Тэгээд яг өнөөдөр манай орны ерөнхий нөхцөл байдлыг хараад үзэх юм бол нөгөө хамгийн анхан шатныхаа хэрэгцээгч хангаж чадаагүй л юм л да. Одоо бид нар ингээл бүр засгийн газрын түвшинд ярихаар Улаанбаатар хотын сургуулийн тухай ярьж байгаа байхгүй. Хүүхдүүдээ бид нар бүрэн сургуульд хамруулж чадахгүй байна гэдэг бол хангаж шатныхаа хэрэгцээ хангаагүй байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр ерөөсө бүх юмний зангилаа юу юм бэ гэхээр л орлоготой иргэн, орлоготой өрх, орлоготой аж ахуйн хөдөлгөөн бий болох асуудал байна.
Тэгээ энийг том хүрээгээр нь харж ийн үгүй юу гэхлээр бас үгүй л байгаа. Тэр ингээд тэр захиргааны төвчнийг хараад үзэхээр одоо өнөөдөр яаж өрхийн имлэг засах уу, тийм ээ? Сургууль яаж ярих уу, цэцэрлэгтэй болох уу гэл ингээд. Тэгээ би энэ хөгжил энийг ер нь маш богино хугацаанд хурдан шийдэх хэрэгтэй. Тэгээ тэрийг шийдснийхаа дараа энэ хөрөнгө оруулалтынхаа үр ашгийг яг томоор хараад ерөөсөө орлого бий болгоно гэдэг одоо сая анчи захирлын ярьж байгаагаар бол энэ хэн бий болох, хувийн хвшлэх юм болох. Тэгэхээр тэр хувийн хвшлэх тэр бололцоог нь яаж олох юм бэ гэдэг юм ярьдаг байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр төр засаг гэдэг нэг өөр байгууллага, хувийн хвшлэх гэдэг нэг өөр юм шиг. Төр засаг нэг зааварлах гэдэг. Эсвэл бид нар бүгдийг хийнэ гэж ард түмэнд амлаад байдаг. Бүгдийг гоё болгох чинь, маргааш гоё болгох чинь шиг. Энэ байдлаас гарах хэрэгтэй. Гэтэ яг би бодож байгаа энэ хөгжлийн улаан улсын хөгжлийн тодорхой хугацаа байдаг баг. Мэдээж энэ хугацааг бол бид нар аль хурдан туулах хэрэгтэй. Тэгэхээр энэ одоо олдож байгаа жоохон хөрөнгө мөнгө эмийг бол тэр анхан шатныхаа хэрэгцээ хурдан хангах байдлаар явахгүй л ингээд сургууль ярьсаар хагаад ингээд 25 жил боллоо шүү дээ. Үүндээ бол тийм. Имлэг ярьсаар байгаа 25 жил. Аймагуудыг замтай болохыг 25 жил. Одоо л хүмүүс залхаад эхэлж байгаа байхгүй. Бүр залхаж байгаа. Тэгэхээр энэ бүх асуудлыг хурдан шийдэх хэрэгтэй. Тэгэд бидэрт олдсон үүлэн чирээний нар шиг эдийн засгийн боломжуудыг бид нар бас маш утгагүй алдлаа л да. Утгагүй алдлаа гэж бодож байна. Тэгээ би өнөөдөр ингээд бизнесийнхэнтэй суугаад байж байгаад бол би бодож байгаа бизнесийн байгууллага ард иргэд бол болж байна. Ямаа хийгээд ингээд зүтгээд ер нь ингээд яваад байгаа. Ерөөсөө Монголд бас нэг зөвшөөрөхгүй байгаа салбар улс төр. Тэгээ улс төрийн зөв шийдэл, улс төрийн ухаалаг шийдвэр, улс төрийн зөв тогтолцоо бий болоод энэ амин тулсан асуудлаа шийдэд явахад гол чухал асуудал. Тэгээд би ингээ харж байхад одоо миний хамгийн одоо эдийн засгийн өсөлттэй үеийн сайхан дурсамж гэх юм бол нэг 6 оноос эхлээд нэг 12 хоног хүртэл үргэлжилсэн эдийн засгийн өсөлттэй үе. Тэгэхэд та нар хэрэг харах юм бол манай Улаанбаатар хотын бүх ресторан өдрийн цайны цагаар суудлаа алддаггүй байлаа. Бүх хүмүүс ямар нэгэн бизнес хий гэж явж байлаа. Би тэгмээрээ дэлгүүр хошоо яаж нээгдэжээ. Гаднаас ажиллаж исэн хүмүүс орж исэн, гадаа сургууль төгсөн залууч хүрэлцэн ирж исэн. Яг тийм гоё үеэ бид нар бас нэлээд дутуу ашигласан юм болов уу гэж одоо харж байгаа. Тэгэхээр эдийн засгийн тийм идэвхжил өөрөө аяндаа ингээ явуулчихдаг юм байна гэж бодож байгаа. Тэгээ энэ уналтын цикл ингээ зогсох байгаа. Тийм эдийн засгийн өсөлтийн үе эренгуут нь тэрийг харин бид нар маш зөв алдаан дээр суурлаад ашиглах хэрэгтэй гэж бодлоо. Одоо хот өөрийнхөө орлогоороо яг жилийнхээ зардлыг санхүүжүүлж чадж байгаа юм. Санхүүжүүлж байгаа. Гэхдээ энэ бол хэрв жишээл би сая ярьлаа 200 тэрбум төгрөгийн төсвийн хөрөнгө оруулалт гэдэг. Гэтэл бид нар ингэж их сахаар 2 их 80 байгаа байхгүй. Тэгэл одоо нэг одоо юу гэдгийг тонн хогийг бид нар болохоор тэдэн төгрөгөөр зөөнө гэхэлэр сангийн ам үгүй та нар тэдэл зөө гэдэг ч юм уу. Тэгэл яг тэрэнд нь тааруулаад үзэх юм бол орлогоо санхүүжүүлээс ба. Хэрэгцээгээ харах юм бол хязгааргүй хэрэгцээтэй байна. Гэхдээ бид нар бас 200 орчим тэрбум төгрөгийг улсын төсөвт төвлөрүүлж байгаа юм л да. Тэгээ би сангийн амаас энийг бол үлдээгч гэж үзэж. Яг гэхдээ сангийн ам засгийн газраас бол нөгөө боловсрол эрүүлмийн салбар тэр чигээр санхүүжүүлдэг тогтолцоо байдаг. Гэхдээ энэ 200 хэрэг хотод үлдээгээд их асуудлаа шийдэх тус нэлээд бололцоотой гэж үзэж байгаа. Тэгээ жижиг л мөнгөлтэй. Тэгээ ер нь энэ битийн 200 ч 2 тэрбум ч ингээд өөрсдөө захиран зарцуулах эрхтэй болох тэр одоо статус бол одоогоор байхгүй юм шиг тийм. Тэр статусыг бид нар нийслэл эрхцэн байдлын тухай хуулинд оруулж явж байгаа. Хот эдийн засгийн хувьд яаж бий даах юм бэ? Хот эрхцэн шийдлийн хувьд яаж бий даах хэрэгтэй юм бэ? Тэгээ би ганцхан юм хэлж байгаа. Юу вэ гэхээр Улаанбаатар бол одоо манайхаа ярихтаа бол аймаг нийслэл гэж яриад байгаа байхгүй. Улаанбаатар гэхэлэр нэг 30 мянган 40 мянган хүнтэй нэг аймагтай адилхан. Орон нутаг аймаг нийслэл. Гэтэл энд чинь бүх проблем нь ирчээд идэв. Тэр Улаанбаатар хот гэдгийг тусгай статусаар хараач. Хэрэг хотын асуудлыг шийдэхгүй бол бүх асуудал чинь шийдэхгүй. Тэгээ хотод нэг эмнэлэг барья. Энд чинь ийм олон зуун хүн мянган хүн байгаад байна. Рүүгээ заавч тэр аймагт эмнэлэг барина гэдэг ч юм уу. Ингээд байгаад байх юм бол явахгүй. Тэгэд хотын статусыг одоо байгаа ингээд нэг эрх мэдлийн хүрээнд шийдээгээд нэг хүн юм уу ингээд даалгаад орчих юм бол энэ эзэж явахгүй. Тэгээ энийг тусад нь угаасаа хуучин тогтолцооны үеч гэсэн Улаанбаатар тусад нь хардаг. Дэлхийн хотууд нийслэл гэдэг ингээд хаазах юм бол тусгай статус олгож тэнд өөр дэглэм барьж хөгжүүлсэн туршлага байгаа байхгүй. Тэгвэл зөвхөн тэндээс л ингээд засгийн газар нэг аймагтай адилхан ингээд барьчаал. Одоо яг энүүгээр л ингээд хогоозоо энүүгээр л амьдарч жаа гэсэн байдлаар хажаад ах юм бол хизээч өгчихгүй. Тэгэхээр Батбол гэдэг хүн эрх мэдэл авах гээд байгаа биш. Хот гэдэг энэ сая 300 мянган хүнд эрх мэдэл олгож энд ажиллаж байгаа 40 мянган
идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн гэж бүртгэлтэй 130 мянган аж ахуйн гэж ирэх олгооч боломжийг бий болгооч гэсэн сэтгэл тавьж. Тэр нийслэл хэрэгцсэн байдлын тухай бүхэл дээ нэрч хэлсэн. Хизээ одоо энэ хууль нь Энэ хаврын чуулганаар батлчихсан гэж надад амлсан тийм гарах болоо гэж бодож. Би жоохон санаа зовж байгаа зүйл бол сүүлийн үед энэ хуулийг өргөн бариад хэлцвэрхтэй холбоотой хотыг мэддэггүйг олон болсон. Битгий ингэж олон долоо юм ярьж байгаад хуулийн маань унахчаасаа буцаачаасаа гэж дотроо залбирч байгаа. Тийм учраас их хурал дээр нэх мэддэг болж нэх хотод тус болох гэж байгаа гэж хаад үндсэн хуулийн эрх мэдлээс давуу эрх олох гэж байгаа гэж үздэг жаад хуулийн маань унахыг унахчаасаа гэж би залбирч байгаа. Энэ хэрвээ хэрэгжиж эхлэх юм бол яг танаа хоёр байгууллагын хувьд бол одоо баг шийдэгдэхгүй байгаа ихэнх асуудлууд шийдэгдэх боломжтой болно гэж би зөвөр харлаа ш. Зөв буруу юу? Одоо тэр хөвчлөх тэр одоо танай корпорацийг хөвчлөхөөс ахуулаад тийм мэддэггүй асуудал гэхээсээ илүү зүгээр үгүй ер нь бол юм шүү дээ. Нэг юм зүйлийг бас нэг залруулж хэлмээр санагдаад байна. Одоо энэ бизнесийнх ингээд одоо хотын танхим байгууллаа мөн одоо хамтран ажиллах бүтэц механизм бий болгох зорилгоор Улаанбаатар хотын хөгжлийн корпорацийг байгууллаа. Энэ маань нэг бид нар нэг хотын төсөв засгийн газрын мөнгөөр ч юм уу тендер авах ч юм уу нэг тийм юм бол хараагүй. Энэ бол бид нар өөрсдөө одоо хувийн хвшил хүчтэй одоо илүү ихийг бүтээмээр байна тий. Тэр боломж олцоо хангаач хэл гэсэн ийм одоо тийм л зүйлийг ярьж байгаа. Одоо шилбэл манай гишүүн компаниуд дотор хотоос одоо тендер авдаг, тэнд одоо ажил хийдэг компани байхгүй. Өөрсдийнхөө одоо энэ зах зээл үндсэн зах зээл дээр эсвэл экспортын зах зээл дээр ажилладаг компаниуд, том компаниуд байгаа тий. Тэгэхээр тэрийг бол нэг асуудал одоо байна уу ч гэдэг юм. Тим юм шийдэх гэж ерөөсөө хараагүй. Зүгээр энэ үнэхээр ингээд нэг одоо жишээлбэл энэ хувийн хвшил бол энэ эдийн засгийн хөгжил, энэ хотын хөгжлийг ингээд манлайлж авч явах хэрэгтэй. Тэр боломж болцоог олох хэрэгтэй. Тэхийн тулд бид нар хоттой хамтран ажиллах хэрэгтэй. Бодлогонд нь одоо бас өөрсдийнхөө дуу хоолойг хүргэх хэрэгтэй. Жишээлх юм бол түрүүн ярьж штэ тэ хажууд нь одоо нэг адилхан өрсөлддөг, адилхан үйл ажиллагаа явуулдаг одоо газар жишээлбэл өгөх болохгүй байх хэрэгтэй тий. Тэгээ эн чинь нөгөө бид нар бодлого гэж зохицуултууд бодлого гэж яриад байна шүү дээ. Одоо энэ бодлого гэдэг үг чи одоо яг үндэ юу гэсэн ч үг энэ монгол хэл дээр буухлаарээ ер нь бага наснаасаа бид нар математикийн бодлого бодож ирсэн энийг яриад байна уу эсвэл одоо өөр бодлого яриад байна уу. Тэгээ энэ энгийн энэ нэг үгийг бид нар аль зэрэг ухаж ойлгож байгаа. Тэгээ өнөөдөр бодлогоор дэмжээч гэдэг байгаа нь томоохон 500 сая долларын төсөв хөрөнгө зарцуулаад барьчаад байгаа энэ төслийн минь хажуудыг адилхан төсөлд одоо газар өгөөд тийм эрхийг олгоод ингээд аль алийг одоо унгаахгүй байх тий. Тэр зохицуултыг хийхийг л бид нар энэ бодлогонд нь одоо бид нар бас өөрсдийнхөө дууг хоолойг оруулах судалгаа хийж өгөх тооцоо эдийн засгийн тооцоо судалгааг нь хийж өгөх саналаа дэвшүүлэх гэдэг энэ чиглэлээр хамтран ажиллахаар л бид нар ер нь бол одоо байгууллагатай байгаа тийм. Тэгэхээр зүгээр одоо өнөөдөр ингээд эдийн засаг ярьж байгаа учраас орлого бол ялангуяа бизнес эрхлэгч төвийн секторын хувьд бол бид нар хизээч одоо орлого олоогүй гэж зардал гаргана гэж ярьдаггүй. Бид нар гаднаас зээл ч юм уу хөрөнгө оруулалт хайгаад явхад хичнээн хэмжээний орлого олох хизээ миний хөрөнгө оруулалтын үр ашиг нөхөж өгөх юм гэдгийг хардаг учраас бид нар энэ одоо эдийн засгийн хувьд энэ орлого талаа одоо илүү барьж явах хэрэгтэй байна. Тэгэхгүй бол бид нар энэ ирээдүйдээ энэ олон одоо хийх ёстой юмнуудынхаа одоо хэтэрхий зардал гаргаад тэ хэтэрхий үр зээл болоод ингээд давшгүй юмд унахгүй байх хэрэгтэй. Тэрийг бид нар одооноос бас ингээд нэгэн одоо харж байгаа учраас хувьчлын зүгээс бол одоо сая ярьлаа л да. Нэг төвчгөн. Ерөнхийдөө энэ хотын энэ танхим байгуулагдсан бол би бол маш сайн зүйл гэж боддог. Яг бол гадаадд болохоор яг тэр тухайн хот юм уу тухайн мужидын төрөл танхимууд өөрснөө тэнцэнэ бизнес явуулж байгаа хүмүүс нь болохоор идэвхтэй тэнцэнэ хөрөнгө оруулалт хийгээд бизнес явуулдаг. Тэгэхээр одоо Монголд бол за Улаанбаатар хотын анхны танхим байгууллагдлаа өөдрөг аймагт зэрэг гэсэн одоо энэ танхимууд байгуулагдах ёстой гэж би үзэж байгаа. Одоо уучлаарай нөгөө ажил дээрийн худалдаа ажлын танхим гэж байгаа. Тэр нь болохоор нэг л яг газар дээр хөрөхгүй юм шиг надад бол дүүргэж байгуулагдаж байна. Тий, дүүргэж юм уу яг одоо өөрснөө гэдэг идэвхтэй байх хэрэгтэй. За түрүүн хотын даргын хэлснээр бол хотын эрх зүйн асуудал нь тодорхой болцоод энэ хуулийн батлагдаад явах юм бол түрүүний ярьснаар үнэлгээ хийгээд энэ эдийн засгийн үнэлгээд
энэ ер нь цаашдаа хаашаа яаж өгч юм бэ? Түрүүний үрж хэлснээр бол 2030 он хүртэлх одоо тодорхой төлөвлөгөө гаргасан байгаа. Тэгэхээр энэ ямар өнгөр бол шаардлагатай, ямар их усрээс нь энэ өнгөрөд хийх үүдэн тэрэн дээр болохоор хот бол өөрөө үнэлгээ хийгээд тэгээд тэрийг өөр зохицуулаад явах боломжтой юм шиг байна. Би бас нэг зүйлийг хэлсэн бол одоо үндсэндээ төрийн хөгжлийн түншлэл гэдэг нь бол энэ бол бас яг инновацтай холбоотой шинэлэг гэдэг юм шинэ одоо ядангуй нийгмийн инновац гэж байна. Юуныг яаж зохицуулах вэ, яаж хандах вэ? Тэгэхээр энэ миний одоо энэ бусад газруудын туршлагаас нь тархаа жишээлбэл сургууль нийгмийн салбарууд гэх юм сургууль эмнэлэг гэдэг. Сургууль ингээд бол тэр тухайн сургууль бол тэр тухайн тэр хороо гэдэг юм уу дүүргийн бас соёл гэгэрлийн төв байгаад байгаа байхгүй. Гадаадхан хэмжээний тодорхой номын санхаар үйлчлдэг, тодорхой тав оронцоос бас олждаг. Хэмжээний бас гадна талын спортын талбайг хүн ашигладаг ч гэдэг юм уу. Ингээд ерөнхийдөө бол онгоцтой зүйрлэлж харах юм бол онгоцыг чинь болохоор нисчил байвал ашигтай гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Одоо газар тэрийн чиг бол манай энэ дунд сургуулиуд чинь болохоор зунжингүй хаалттай энэ ашиглахдаггүй хүн төрөнгөд байгаа байхгүй. Энийг бол яаж нэг тодорхой бас ашиглах эрхцөө байж болох юм, яаж болох вэ? Тэр нь тэр гэгэрүүлэх ажиллагаанд оролцох хэрэгтэй юм шиг байна. Тэр хавийг эмнэлгүүдийн хөвд ингэх ч гэсэнд одоо бас нэг жоохон либералчлах асуудууд саяхан бас яригдчихсэн нь тэр нь бол буцчих шиг боллоо. Үндсэндээ бол өрхийн эмнэлэг гэдэг нь бол гадаад ч гэсэн бас яг хувийн бизнес. Монголд бол хувийн бизнес юм шиг хуулийн заасан мөртлөө одоо нөхөрлөл гэж явж байгаа. Тэгээд бол тодорхой төсөөс санхүүжилт аваад явдаг. Таадхадаас мөнгө аваад ингээд үндсэндээ өргөжөөд явах юм бол нөгөө хоёрдугаар шатлын том эмнэлгүүд рүү хүмүүсүүд явах шаардлагагүй. Гадаадын жишээ тийм ээ. Өрхийн эмнэлгүүдээр хүн очиод тодорхой одоо өвчнөө үлэмжилж болдог. Тэр нь болохоор нэгдүгээр цаг хэм, хоёрдугаар нь мөнгө хэмнээ ингээд явах боломжтой. Гэтэл монголч нь болохоор дандаа том эмнэлгүүдтэй дүүргийн эмнэлэг гэдэг юм уу? 3 дугаар шатлын том эмнэлгүүд рүү хүмүүс явах хэвдэх гээд байдаг. Тэгээ нэг тиймэрхүү асуудал би жаахан хувийн хвшлийнхний гэдэг юм уу? Хувийн хвшлэхээр зөв муугаар бодоод байгаа. Хувийн хвшил муудаг хвшилтэй. Эцэг либералчлаад ерөнхийдөө цаашдаа үйлчлэгээ сайжрна, менежмент сайжрна, үр ашигтай одоо бизнес явагдаж шүү дээ. Тэгэхээр одоо миний харж байгаагаар мэрэгжлийн хүний хувьд харж байгаагаар Улаанбаатар хотод өнөөдөр ерөөсөө Улаанбаатар хотын менежмент энэ үйл ажиллагаанд бид шинжлэх хийх цаг болсон. Энэний суурь нь Улаанбаатар хотын энэ орон зай. Газар гэж бас өрөөсгөл хэлж болохгүй. Газар гэдэг энэ орон зайн зөвхөн нэг хэсэг шүү дээ. Тэгэхээр орон зай гэдэг бол 3 хэмжигдэхүүнтэй. Тэгэхээр энэ орон зайг яаж хамгийн үр ашигтай зах зээлийн харилцаанд шилжүүлэх вэ? Яаж энэнд суурилсан менежмент хийх вэ гэдэг өнөөдөр хотын удирдлагын төлөвлөлтийн суурь. Бид нар өнөөдөр Улаанбаатар хот маань яг зах зээлийн харилцаанд шилжиж байгаа байхгүй. Ашиглагдаг зөндөө нөөц. Яг газар гэдэг утгаараа, яг орон зай гэдэг утгаараа энэ шилжиж чадаагүй. Тэгэхээр чи энэ чинь хэцүү шүү дээ. Одоо нөгөө нэг юу гэдгийг нэг салбар нь эдийн засгийн харилцаанд шилжчихээд үйл ажиллагаа явахаар энэ хоёр чинь хоорондоо уялдчихгүй байгаа байхгүй. Сая үн үнэлгээний систем, татварын систем байна. Бүгд энтэйгээ уялдчихэж энэ чинь нөгөө жинхэнэ утгаараа энэ хот маань зах зээлийн харилцаанд шилжих хэрэгтэй байхгүй. Энийгээ бид нар хийхгүй байгаа. Тэгэхдээ бүр суур хүчин зүйлээ бид нар анзаарч үзэхгүй байгаа байхгүй. Тэгэхээр энэ хамгийн чухал асуудал. Хоёрдугаарт нь түрүүн Батбол даргын ярианд тусгас дурддагдлаа. Хот гэдэг бол зүгээр нэг урсгалаар юм уу? Улс төрчсөн шийдвэрийн үндсэн дээр хөгждөг тийм зүйл биш. Энэ бол тодорхой зорилт тавиад тэр зорилттой хүрэхийн тулд хатуу дэг журам баримталж хөгждөг ийм л зарчимтай. Хаанч тэр. Зүгээр ганцхан жишээ хэлье л да зүгээр 92 онд Токиод шарлаг газар оршуулахыг хоригдсан байл гарсан. Энэ бол зүгээр бүр уламжлал олон зуун жил болсон хэвшмэл шашин бүх юмыг л хот өөрийнхөө хөгжлийн эрх ашигын тулд гаргасан нэг шийдвэрээр өөрчилж байгаа байхгүй. 92 оноос хойш энэ Токиод бол үйл том. Ягаад гэхээр эн чинь цаашдаа нөгөө газар ашиглалтын асуудал, дээр нөгөө эрүүл ахуйн асуудал, хөрсний бохирдол гэдэг их олон хүчин зүйлийг л шийдэх ёстой. Тийм учраас ийм шийдвэр гаргаад явж байгаа байхгүй. Бид өнөөдөр яаж юм гэхээр нөгөө их улс төрсөн энэ уур амьсгал чинь нөгөө массын сэтгэлийг дагаж шийдвэр гаргах гэдэг. Энэ эргээд
нөгөө хотын хөгжил нөгөө маста ийм сөрөг үр дагаврыг бий болгочиход байгаа байхгүй өнөөдөр. Тэгэхээр энд улс төрсөн энэ шийдвэр аль болохоор хотод бага байх хэрэгтэй. Энэний суурь нь юу байх вэ гэхээр мэрэгчлэтнүүдийн үгийг сонсдог. Мэрэгчлүүдийн үүрэг хариуцлагыг энэ хотын бодлогын хэрэгжилтийн удирдлагын энэ хэлбэрт төлхөө оруулдаг ийм л хэлбэр хэрэгтэй өнөөдөр. Өнөөдөр үнэ хэлэхэд мэрэгчлэтнүүдийн үгээр болгон ер нь аль салбар сонсохгүй шүү дээ. Тэгэхээр ийм өөрчлөлтүүдийг өнөөдөр бид нар хийж ээж л амжилтанд хүрнэ. Тэгэхгүйгээр зүгээр одоо нэгийг барьж аваад юм уу? Эсвэл нэг тунхаглалын чанартай зорилт тавиад юм уу? Бид нар хэзээ ч амжилтанд хүрэхгүй байхгүй. Тэгэхээр одоо яг энэ дээр л энэ дүгнэлт тэгэл энэ өөрчлөлт рүү орох цаг нь зүгээр мэрэгчлэтний хувьд харахад аль хэдийн болчиход байгаа байхгүй. Тэр энэ Бачаа зөвхөн саяны хэлдэг зүйл ганцхан одоо хотын асуудлаас өөр халиа манай нийгмийн ухамсар тий үнд зүйлийн одоо асуудал явлаа шүү дээ. Тэгээ манай нэвтрүүлгийн цаг маань ингээд дуусч байгаа юм. Би сүүлийн асуултаа нэг зүйлийг асуухгүй өнгөрч чадсан. Сая хэдүүлээ ингээд асуудал болон шийдэл ярихаараа эдийн засаг тоо гэж том юм яриад тэгсэн мөртлөө яг нэг иргэдтэй холбоотой юм бас айгүй ховорхон ярьлаа. Ялангуяа жижиг асуудал гэж би бодохгүй байна. Ялангуяа хотын иргэдийн ухамсар, соёл гэдэг те. Бид нар энэ чинь ингээд бодлого яриад яг Бачаа зөвхөн хэлснээр эмоц биш яг рационал дээр суурилсан алсыг харсан те. Им шийдвэр гаргаад явах гэхээр ингээд болдгоо улс төрч чинь гэдэг юм яриад байна. Тэгэхээр янз бүрийн реформууд хийгдэх байх гэж би бодож байгаа. Одоо Батбол даргын энэ сүүлдээ гаргасан энэ мэдээлэл хотын мэдээлэл санал тэр зам гүүрийн шинжилгээ энэ төргээ те. Тэн тард ингээд хүмүүс бас хоёр хуваачаад байгаа шүү зөв те. Зарим нь муухай руу энэс илүү шийдэл байх ёстой ч гэдэг юм. Тэгэхээр иргэдтэй хандаад Улаанбаатар хотын иргэдэд зориулаад та бүхэн юу гэж хэлж зөвлөх, урайлах тийм зүйл байна. Явж явж эдийн засаг чинь явж явж хүн дээр л бүх юм сууж штэ те. Зөндөө холдын уриалмаар байна л да. Гэхдээ хамтарч ажиллах хэрэгтэй. Хотын хөгжил гэдэг бол хотод байгаа хүн болгоноос л хамаарна шүү дээ. Тэрнээс хин нэгэн гайхамшигтай удирдахч гарч ирээд, хин нэгэн баян хүн ирээд, хин нэгэн ухаантай хүрээд гоё болгочихно гэж байна. Энд амьдарч байгаа бүх хүн хамтдаа зөв шийдлийг олоод нэг зүг рүү харах хэрэгтэй. Тэгэхгүй бол бүгдээрээ цэцэрхээд тэгвэл гоё, ингүүл гоё гэдэг хамлахаас уршаа байхгүй. Тийм учраас би хамтдаа байж зөв шийдвэрийн төлөө. Тэгээ бид нар бол ер нь их хвчлээ бас сүүлийн үед бол шийдвэр гаргахад бол иргэдээс илүү их асууж байгаа. Бололцооны хэмжээгээр асуугаад энэ шийдвэр зөв. Яагаад гэвэл миний гаргаж байгаа шийдвэрүүд хүний амьдрал шууд нөлөөлдөг шийдвэрүүд байдаг гол доо. Тийм учраас бол бас оглон шийдвэр бас асууж гаргах нь зүйтэй гэж нарчлын зарчим. Гэтэ мэдээж бас шууд гаргах шийдвэрүүч би өнөөдөр гашуун байлаач маргааш одоо эдийн засгийг эрүүлжүүлэх шийдвэрүүд байж болно гэмчлэн. Тийм учраас зөв юм дээр хамтдаа байж хотоо цуг хөгжүүлье. Хотоо баян болгоё. Наад чин гоё гэдэг. Хотоо баян болгоё. Би иргэд ойлгохгүй байх гэж ерөөсө бодохгүй байгаа. Бид иргэдтэй ажиллаж байгаа арга хэлбэр маань хоцрогдсон байна. Нэг улс төрийн шийдвэрүүдийг чинь иргэдэд мэрэгжлийн зүгээс тайлбарлахад хүнд байдаг байхгүй. Ягаад гэхээр энэ бол яг нарийн тооцоонд үндэслэгтэйгөө үр дүнгийн урьдчилж харж чадаагүй. Ягаад гэхээр мэрэгжлийн оролцоо бага орсон улс төрийн шийдвэр чинь. Тэгэхээр шийдвэр гарчхаар иргэд тэрийг чинь ойлгохгүй байгаа. Мэрэгжлийнхэн оролцсон шийдвэр гэдэг бол үр дүн, ач холбогдол бүх юм тооцсон учраас иргэдэд ингээд тайлбарлаад хэлэх юмтай. Тэгэхээр тэр чинь хүн ойлгож байгаа. Тэгэхээр өнөөдөр хотын одоо орчин үеийн менежментийн суур зарчим бол ерөөсөө бүх асуудлыг иргэдтэйгээ ярьдаг, тэднэртэй ойлгуулдаг, тэдний саналыг авч тусгадаг энэ нөгөө харилцааны механизм байна шүү дээ. Нөгөө гурван толгуур цэг байна шүү дээ. Тэгэхээр бид нар чинь өнөөдөр энийг ашиглаж чадахгүй байхгүй. Тэгэхээр энэ зарчим л хэрэгжүүл иргэд энийг эсэргүүцэхгүй шүү дээ. Тэрийг л зөв ойлгох хэрэгтэй байхгүй бид нар яг мэрэгжлийн үүднээс үр дүнгийн нарийн тооцсон тоо баримттай цаг хугацаатай. Яг тэгэхгүй улс төрийн шийдвэрийг бол хүн ойлгохгүй мэрэгжлийнх ч ойлгохгүй байх юм чинь. Ирээд яаж ойлгох вэ? Маш чухал зүйл. Тэгээ таны хэлснээр бол яг л түрүү миний cost benefit analysis байхгүй. Ерөөсөө зардал ашиг гэдэг нь ашиг нь бол үр дүнгийн асуудал бас ирж байгаа шүү дээ. Яг нийгмийн ямар үр дүн гарах юм, ямар одоо зардал гарах юм, ямар ашиг өөр ашиг гарах юм гэдэг нь ингээд энэ юмнуудын сайн мэрэгжлийн төвшинжүүл, сайн нарийн тооцоолоод үнэлгээ хийгээд тэгээд хүмүүст харуулах юм бол энэ чинь маш бодолтой. Нөгөөдгөр гэснээр бол түрүүн улс төрчид маск гэдэг нь бол маск гэдэг нь цөөх юм байна. Яг нөгөө улс төрчдөг идэвхтэй маск гэдэг юм. Ер нь тийм учраас 1.3 сая хүн амын чинь болохоор бүгдээрээ тэгж
боддоггүй байхгүй. Тийм учраас үндсэндээ тодорхой хязгаарлалт гэдэг нь тодорхой энэ шийдвэрийн хатуу шийдлийг бол хөдөлгөөн зөвшөөр. Яагаад бол өөрөх нь бас тодорхой амьдралынхан те одоо юу гэдэг юм хэвд нь бол нөлөөлж байгаа шүү дээ. Зөвхөн сайхан тайван энэ хоттой амьдрмаар байгаа шүү дээ. Тийм. Өөр хүүхдийнхээ ирээдүг ч гэсэн хүн ойлгоно шүү дээ. Одоо тэр юу бол хатуу шийдвэрүүд гарах хэрэгтэй хотоос. Тэ захираа хатуу шийдвэрүүд гарах. Жишээл утаа ямар өөрсдийг хориглох нь хатуу шийдвэрүүдийг гаргах яг тэр үеийн хэрэгжүүлэх хэрэгтэй ч гэдэг юм. Малын асуудал бол одоо сая бол юу боллоо юм. Одоо нөгөө том хилцээр юу Улаанбаатар зохион байгуулна гэж яриад байдаг. Тэр нь одоо өөр хилцээр байлаач гэсэн олон улсын хурал байлаач гэсэн юу ч байлаач гэсэн энэ хотод маш хортой байлаж байгаа. Зүгээр сурган гараад ингээд тий ямар нэгэн хоосон яриа гарахад л энэ чинь бол хортойг нөлөөлдөг гэдэг нь бол бас одоо орчин үед бол ойлгох хэрэгтэй. Яг нь чинь интернет байна одоо юу утсан бүх юмуд тий харьцаа бол хөгжсөн үед ч юм уу. Тийм учраас хотын сайн зөв имиж одоо ийм явж ийм шийдвэрүүд гаргаж байна. Энэ иргэд бас одоо энэ хотын гэдэг юм шийдвэрүүдийг хотын одоо энэ эрүүл зөв шийдвэрүүдийг болохоор дэмждэг бас ийм бас паблисити гэдэг нь хүмүүсийн бас оролцоог нь бий болох хэрэгтэй юм шиг байна л да. Тэгээ миний хувьд болохоор Бачур даргын би одоо нэг хэлсэн санаатай их санал нэг байна л дээ. Хот ер нь улс төрөөс ангид байх хэрэгтэй гэдэг. Тэгээ энэ иргэд бол энэ хотыг улс төржүүлэх асуудал бол ер нь зогсоох хэрэгтэй юм шиг санагдаж байна л да. Тэгжээж бид нар энэ яг нэг ажиллаа хийх хэрэгтэй тий. Улс төр улсын хэмжээнд бол улс төрчдийн хувьд бол улс төр байх хэрэгтэй. Нэгдүгээр хоёрдугаарт нь болохоор одоо бас Бачур дарга хэллээ л дээ. Би бүр тодруулаад хэлмээр яадаг бол зөв одоо мэрэгжлийн хүмүүсийн хувьд чухал юм яриад байна л да. Энэ нөгөө нэг иргэдтэйгээ яаж ажиллах, тэд нартэй яаж одоо коммуникац хийх вэ те? Яаж communications хийх вэ? Энэ асуудал дээр энэ арга барилын хувьд хоцрогдоод байна гэдэг. Тэгэхээр энэ дээр жишээлбэл би одоо арайг сайн саналаа. Зөвлөдөх ардчлал гээд нэг тийм санаачлага яваад яг үндэ бол энэ зан шатар даргал нэг олон жилийн өмнө ярьж санаачилсан. Тэгээд тэрийг ингээ хот дээр хэрэгжүүлэх гэж үзээд одоо юм хурал хийжсэн байхгүй юу. Тэгээд тэрэн дээр та нар байсан уу юу? Тэгээд тэн дээр иргэдээс ингээд 10 одоо төсөл жагсаачаад за та нар энийг одоо хамгийн хэрэгтэй та нар хамгийн хэлэх юм чи алуу ингээд эренбэл гэдэг ийм даалгавар өгсөн гэж байгаа. Би одоо заримын яг зургатаар харсан. Тэгээд тэн дээр бол жишээлбэл тухайн үед одоо юу гэдэг чинь юу лээ метро энтер гэл нэг том тий бид нар одоо тэр юмнууд ч ингээл ард очиж байгаа байхгүй юу. Тэгэхээр иргэд яг тэр нэг хилцүүлэг тий одоо зөвлөдөх харчлал гэдэг байна уу юу гэдэг байна уу тэр нэг хилцүүлэг нь одоо иргэдэд бид нар юм хийх гэж байна. Тавс яг яаж байгаа тий тэр саналыг авдаг. Тэгээд тэн дээр нь хамгийн гол мэдээж иргэдээр удирдуулна одоо хувь хүмүүсээр удирдуулна гэсэн үг биш тий төр мэдээж одоо Улаанбаатарын засаг захиргаа мэдээж бодлого гайданс завар журам хамгийн зөв шийдлийг тэндээс сонгох хэрэгтэй. Тэрэнд нь төхөн болох хэрэгтэй. Тэр энийг ийм нэг сайн хийжсэн юмнуудыг ингээ үргэлжлүүлэх бол одоо үргэлжлүүлэл аваа явах чухал харагдаад байгаа. За баярлалаа та бүхэнд. Тэгээд товчхон нэвтрүүлгийг дүүнхийг зөвшөөрнө үү? Ер нь ямар ч сэдвээр нэвтрүүлгээс явж явж дүүнэлтэн дандаа улс төртөө холбогдоод байл да бүх болохгүй байна гэл улс төрөө тэгээд яг тэрний одоо бас яг юу тохиолж. Тэгэхээр энэ бас нэг юмны ялчгүй тийм том дохой байх одоо энэ нэвтрүүлгийг үзэж байгаа шийдвэр гаргаж байгаа тэр хүмүүс нь бас ойлгох ёстой болов гэж бодож байна. Хоёрт нь маш чухал зүйл өндөгцсөн ялангуяа Бачур захирлын хэлж байгаа мэрэгжлийн хүмүүс мэрэгжлийн институцуудын чадах нөөцийг ерөөсөө зөв ашиглаж чадахгүй байна гэдэг. Тэгсэн мөрлөө нөгөө талдаа яг дид бүтцүүд нь ингээ хатуу дид бүтцүүд нь байгуулсан мөртлөө бас шалгахтаа боловсон хүч нь хувийн хвшилч тэр төрж тэр хотод байхгүй байна гэдэг. Магадгүй энэний асуудал нь сая яг онцоо захирлын үед хэлээд байгаа тэр иргэдтэйгээ дан иргэд биш мэрэгжлийн хүмүүстэйгээ бас харилцаа мэдээл хүрэх арга барил энэ дээрээ бид нэг жоохон бүдрээд бүтчихэд яваад байгаа юм бол энийг засчих юм бол аль талд нь бид нар бас нөөцүүд байгаа юм байна. Тэгээд дахиад давтаж хэлгээд яг мэрэгжлийн хүмүүс бол огт байхгүйш байгаа юм байна. Энийг ашиглах дид бүтцээ зөөлөн дид бүтцээ бий болгож чадах юм бол хатуу дид бүтц нь аль хэдийн ингээд Улаанбаатар хотын хөгжлийн корпорац танхим гэ байгуулагдаад явцсан юм байна. Тэгэхээр Батбол дарга сая хэллээ те ингээд асуудал ярьсаар одоо залхах чинь ингээд нэрнгээс би одоо залхаж байгаа аахгүй те. Тэр утаа ядуурлал. Тэгэхээр энэ нөөцүүдээ бүрэн ашиглаад бүгдээрээ нэг зүг рүү хараад
одоо хотоо баян болгохын төлөө ингээд явцгаая гэж нэвтрүүлэг төгсгөө. За баярлалаа.